байгуулгад ажиллаж байгаад гавьяаны амралтаа авсан ахмадуудад ногоо тарих үсэлгээ хийх сургалтыг 2 дахь жилдээ зохио байгууллаа. Үүний үр дүнд тэд өрхийн хэрэглээгээ хангах, хүнсний ногоо жимс жимсгнээ өөрсдөө тариалж, зарим нь өрхийн үйлдвэрлэл эрхэлж байна. Өнгөрсөн оноос эхлэн зэрэг цагдаа хүчний байгууллагуудын ахмад тэтгэвртэй гарсан иргэдэд ногоо тарих үсэлгээ хийх хөдөө аж ахуйн салбарын сургалтыг орж эхэллээ. Тэгвэл өнөөдөр ахмадууд өөрсдийн тарьсан ногоогоороо үзэсгэлэн дэлгэлээ. Тэд ихний ээлжинд өрхийн хэрэглээг хангаж байсан бол одоо үр хүүхдүүдийнхээ хэрэглээг хангаж зогсоохгүй өрхийн орлого болж эхэлжээ. Одоо жишээ өгөрсөн их чинь одоо бид нар чинь дараа жилийн юу хүртэл идэж байгаа шүү дээ. Одоо энэ консерв. Тэгэл яг одоо энэ юуны сироп бай чацрагны. Тэгэл яг бус ногоонууд бол цахимжээгээр хадгалаад зоринд хадгалаад тэрийнхөө үнсэн дээр хэрэглэв. Манай охин хөргөнийх байна, хүүгийнх байна ингээд нэг гурван айлын хэрэгцээг бол жидийн хэрэгцээг бол бараг хангацхаар юм бид нэр тарьж ургуулж байгаа л да. За ахмадуудад үрсэлгээ үр тариа күнсгүдэй аж ахуй хөнгө үйлдвэрийн яамнаас олгож за тэд хамтдаа тарилсан. Эдгээр ахмадууд дотор 65 настайгаас 80 гарсан настай иргэдэж ногоо жимс жимсгэн тариалж өрхийн хэрэглээгээ хангадаг болж байна. За энэ хобби болтлоо сонирхол татсан далаараа тэд хуваалцлаа. Ахуй амьдралд бол нөлөөлөхөр байх уу? Тэгээд тэтгэврт гарсан уусууч одоо тэгээ ногоо тарина. Энийгээ тариад ирэхээр бүр ахуй амьдралдаа хэрэглээд жинхэнэ органик юм а хэрэглэж байгаа шүү дээ. Тийм болохоор зэрэг энийгээ тариал, жимс ногоогоо тариал, мод тариал одоо ерөөсөө тэгээд айгуу сайхан л байна. Үр хүүхдүүдээ тийж одоо гурван гэр бүл тийж шүү дээ. Манай өөрсдөө хүү охин хоёртойгоо тэгээд манай хашаанд ургасан энэ төмөс ногоо ургамлаас жимс ногооноос бол ерөөсөө тэгээд гурван айл л хэрэглэж байна. Ялангуяа өрхийн тариалан гэж асууд бол одоо Монгол улсад бол одоо нэн чухал асууд очоод байна. Амьдрал ахуйгаа дэвшүүлэх алга дарам газрын хамтгаар нэг жоохон баг гатан газар дээр ногоо тарьж тэрнийхээ үр шимийн хүрт асууд бол өнөөдөр маш чухал тавьж байна л да. Ялангуяа одоо өнөөдрийн улс төрийн байдал бүхэл одоо хүмүүсийн юм өнөөдөр нийгмийн байдал хүмүүсийн хүнсний хангамжийн асуудал одоо энэ ярих юм бол энэ ялангуяа хүнсний одоо ногоо тариалах асууд бол Монгол улсад бол маш чухал тавьж байна. Үстний ногоог тариалаа тэрийг өөрсдөө амьдрал ахмад хэрэглээд илүүгийн зарж хурлуулах асуудал бол их чухал байгаа юм. Энэ сургалт үйл ажиллагааг Монгол цэргийн холбоо хамтран зохион байгуулж байгаа. Сургалтанд хамрагдсан иргэдээс өрхийн орлого батлаа өргөжүүлсэн олон айл өрхөд байгаа. За буудаа яшүү, цэцэргэн, гадрын айлам, төрөл бүрийн өргөс тэмхэт даршилсан ногоогч тед илтгдэг болжээ. Өнөөдөр бол одоо 2022 оны 5 дугаар сард 10 төрлийн үстний ногоог 40 гаруй ахмадудад бид нэр тараагаад тэр ахмадууд өнөөдөр одоо бидний өгсөн үстний ногооны үрийг яаж тарьж ургуулад өөрийнхөө өрхийн одоо хэмжээнд хангаж байгаа хичнээн үнийг хангасан талаараа одоо ургацын бая хийгээд өөрийнхөө үр дүн тайлгнахад одоо энд зогсож байгаа юм аа ингэж. Манай одоо 40 гаруй ахмадууд өөрийнхөө өргөсөн өрхийн хэрэгцээ хангаад үр хөвгтүүдтэй өгөөд найз өгтэй өгөөд өнөөдрийн одоо нэг төсөн дүнгээр манай ахмадууд нийтдээ 16 тонн орчим одоо үстний ногоо авч өөрийнхөө өргөсөн хэрэгцээний 5-6 сарыг хангасан одоо энэ сайхан таатай мэдээтэй өнөөдөр арга хэмжээ ингэж зохион байгуулж байгаа юм да. За уламжлал болгон тогтсон энэ үйл ажиллагааг дараа жилд зохион байгуулна. Сургалтанд амрагдсан иргэд ногоо тариалж сурхаас гадна хөдөө аж ахуйн салбарын талаарч ойлголттой болж Монголын нэг айл өрх хүүхдүүдийнхээ хүснээ хэрэглээг хангаад байвал нийт хэрэглээгээ дотоодосоо бүрэн ангах боломж үүснэ гэдгийг тэд онцлсан юм а.